Барилгын салбарын цогц мэдээ мэдээллийг түгээж, бизнес эрхлэгчдийн хамтын ажиллагааг дэмжиж, барилгын MNSite 5 дахь удаагийн шинжилгээ хийлээ. Портал систем дээр бүртгэлтэй 1200 гаруй гишүүдтэй тус бүрт нь өөрсдийн онцлогоо шингээсэн вебсайтаа үүсгэх. Үйл ажиллагааныхын чиглэл тохирсон вебсайтын загвар сонгох, сайтаа өөрсдөө удирдах, засах, бизнес эрхлэгчид онлайн шоп нээх, ажлын байрны зар байршуулах боломжийг бий болголоо. Мөн сайтын гол хэсэг болох шин орон сууцны хэсэгт шууд борлуулалтын менежертэй холбогдох, төлбөрийн нөхцөлийг мэдэх боломжийг олгож, чат болон захиалгын хэсгийг нэмж, орон сууцнуудыг газрын зураг дээрээс харах боломжийг бүрдүүллээ. Барилгын салбарын бизнес эрхлэгчдийн маркетингийн талбар хэрэглэгчдийн нэгдсэн сан болон хөгжиж байгаа барилгын MNSite-ийн 5 дахь удаагийн шинжилтэнд тавтай морил.